Гадаад харилцааны яам өнөөдөр мэдээлэл хийлээ. Энэ үеэр Монгол улс хөрш орнуудтай хөгжүүлж байгаа харилцаа, эдийн засгийг сэргээх, экспортыг нэмэгдүүлэхээр хийж байгаа ажлуудаа олон нийтэд танилцууллаа. Мөн энэ үеэр гадаадад байгаа иргэдээ татан авах талаар консулын газраас мэдээлэл өгсөн байна. Гадаад харилцааны яамнаас цар тахлын үед болон түүний дараагийн үед эдийн засгийн хэрхэн сэргийх асуудалд гол анхаарлаа хандуулж ажиллаж байна. Мөн гадаадын хөрөнгө оруулалтыг татах чиглэлээр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаагаа онцоллоо. Манай улсын голлох бүтээгдэхүүн болох нүүрс, зэсийн баячмалын экспортыг тогтвортой явуулах, цаашлаад нэмэгдүүлэх, дараа дараагийн хамтын ажиллагааны томоохон төслүүдийг идэвхжүүлэхээр ажиллаж байна. Эдийн засгийн тэргүүлэх чиглэлийн төслүүдийг гадаадын улсуудад таниулах, сурталчлах, тээзүү боловсруулах, хэрэгжүүлэх чиглэлээр ажиллаж, гадаадын хөрөнгө оруулалтыг татах, олон улсын банк, санхүү, хөгжлийн байгууллагуудтай хамтарч ажиллах чиглэлээр одоо ярилцсан бас хийж байна. Замун гадаад худалдаа хөрөнгө оруулалтын салбарт төр хувийн хөвшлийн түншлэлийн харилцааг идэвхжүүлэхэд одоо чиглэгдсэн юм үйл ажиллагаанууд явагдаж байна. Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хилийн бомбын ногоон гарц төр журам маргаашнаас хэрэгжнэ. Ингэснээр хилийн ачаа тээвэр хэлбэр болон түнжлэн зайлшгүй шаардлагатай инженер техникийн ажилчид харилцан зорчих боломжтой болж байна. Өнөөдрийн байдлаараа манай улсад Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламж, дархны зам, голлох хилийн бомбтууд дээр ажиллахаар гадаадын 190 ажиллах хүчийг аваад байна. Халдварт өвчний тархалтаас урьдчилан сэргийлэх, эрүүл ахуйн шаардлагыг урдын адил сайтар хангасны үндсэндээр худалдаа эдийн засгийн харилцаагаа аль болох идэвхжүүлэх чиглэлсэн гэд хоёр талын хамтарсан хүчин чармаалт байгаамаа гэдгийг тэмдэглэж хэлээ. 2019 онд бүгд найрамдах хятад ард улс руу 54,000 тонн гүн хөлдөөсөн адууны мах, дулааны аргаар боловсруулсан мах экспортлжээ. Харин өнөөдрийн байдлаар 30,000 тонн адууны мах, 1,000 тонн дулааны аргаар боловсруулсан мах экспортлоод байна. Цаашдаа хөрш орнууд руу экспортлж байгаа бараа бүтээгдэхүүний төрлийг нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Мөн Аз намхан далайн худалдааны хилцээрт нэгдэх ажлыг хэрэгжүүлж байгаа нь энэ ажлыг 2021 онд эхлүүлэх юм. За энэ бүс нутагт нийтдээ 2.6 тэрбум гаруй хэрэглэгчтэй одоо зах зээл байна гэж бид нар харж байгаа. Энэ итгэг хятад улс орсон. За манай худалдааны гол хоёр түнш хятад одоо Солонгос улс, энэ бүгд нэр Солонгос улс, энэ хилцээрийн талууд. За энэ 6 улсад бид нар нийтдээ 10,667 нэр төрлийн баранд 5-100% хөнгөлт эдлэх юм боломжтой байгаа. Хилцээрийг 21 оноос хэрэгжүүлж эхэлнэ. Одоо тухайлан ус бараа бүтээгдэхүүн үйлчилгээнүүд дээр яриа хилцээ хийх юм аа. Энэ үеэр гадаад харилцааны яамнаас хилийн чандаас иргэдээ татан авч байгаа талаар мөн мэдээлэл хийлээ. Улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрийн дагуу өнгөрсөн хугацаанд нийтдээ 50 улсаас 15,447 иргэнээ гадны улсаас татан авчээ. 8 дуусар сард 14 удаа нислэг хийхээр төлөвлөсөн байна.